За аугийн ста тоолдог. 1 2 3. Сугах 1 2. А 1 2. Дуунд хинийг тоолох юм. Дэлгүүнийг тоолох юм. Дэлгүүнийг тэр яах. Замаа тийш. За. Нөө эхлэхээс өмнө тэр нэг юу байдаг байхгүй ингээд ярьж болохгүй сэдв нууц мууц тийм secret гэр бүлийн secret гэж байгаа юм. Ярихгүй гэсэн. Тийм байхгүй. Хэдэн минут явах вэ? Хоёр ээжийг давсан яриа хэлээ. Тэг чи тэр юу дээр чи яхи гэж ойлоо гэж ярьсан шүү дээ. Тараа ээж. Тий, ер нь урдлынхаа юунуудыг давсан яриа л хийх хэрэгтэй биш үү? Ээж нэг юугаа алдахгүй гэдэг байр суурь. Айнагч тэгэл лээ. Айнагч ч блогч юм ягэрэг бүр алдаршсан шүү дээ. Ээж бүр яриа сурцсан байна. Тийм бүр сурцсан. Таны та нэрэ нэвтрүүлгийг хэлсэн өн өөрийнхөө блог хийдэг нөгөө хуудасаа хэзээ танилцуулаач. Тэр чи юу вэ? Энэ камер руу харж байгаа. Ямар нэрээр явж байгаа лээ? Яа чи? 40 наснуудад зориуллаад яагаад блог хийх болсон бэ? Тэр шалтгаанаа таны хэлээч. Миний нөгөө. Тэгээ чи тэр чинь нөгөө нэг яг юу яасан бэ? Сая 4 сард нөгөө би 40 нас хүрлээ. Аха. Тэгэл нэг ямар яа заавал блог гэгүй ма тэр чинь их гоё юм хөгжилтэй нэг гоё л тийм одоо нэг 40 нас хүрэхээр нэг жоохон уйдгартай нэг ингээл яг л нэг нормал болчихдээ шүү дээ амьдрал яг бүх юм ингээл жигдрээл ямар ч тийм нөгөө нэг юу сенсацгүй ч юм шиг нэг санаа. Тэнгүүл нэг гоё ингээл сенсацтай нэг гоё ингээл нэг ямар ч нэг арай л сонирхолтой болгомоор ч юм шиг 40 настай хүн яагаад ингэж нэг гоё амьдралдаа нэг жоохон шинжлэл өөрчлөлт ч юм уу тийм нэг л хэвэн уйтгартай ажилдаа явна ирлээ хүүхдүүд тоолонд нөхөр хаалганд тийм тэгэл нэг хасан бүтэн амралтын өдөр болдог тэгэл амралт яг гэр бүлээр ямар нэгэн юм хийж гэдэг юм тэгэл яг л нэг л хэвэн болчтой юм лээ 40 нас хүрэхэд Тэгэл 40 насны өглөө сэрэл гинэт бацсан уу? Яах вэ гэж ингээл тэгэл нэг бичлэг мчлэг тийм блог хийж үзмэр санагдал 4 сард хийсэн байдгийг. Энэ анх блог гэж явуу гэж хүүхдүүдтэй үзэлээ нэл. Гэрийнхэндээ үлээрээ. Хадгалыг бичлэг нь хийж хадгалээ. Дараа нь харж яхад дурсгалтай гэл тэгэл юм хийж гэсэн. Тэр блог дээр хоёр нөгөө танилцсан түүх огт яриаг байгаа тийм шүү дээ. Одоо энэ дээр яриаг бол болох уу? Болох уу? Болно шүү дээ. Сүгээр болох уу? Тэр чинь ингэж унчихсан. Чиний рейтинг унчихсан. Тэр нөгөө сүхэг би гойдог ахгүй юм. За. Би нөгөө бичлэгэндээ блогэндээ чамааг оруулъя л та ингээл. Би ингээд яг нөгөө нэг юу айгу тийм яриа биш тийм үг дууцтэй коммент инста үгийн баялаггүй тэнэг коммент өгсөн тэгэл би зөвхөн гойдог ахгүй хавила ингээ би ингээ хүнтэй яривал арай ярих юм шиг байна ингээл харьцаатай плюс яг ингээл камер ингээл өдөс сайн байцхан уу гэж хэлсэн. Тэгэл цаашаа паг. Тэгэл яг ийм уйтгартай. За энд явж гин, тэнд явж гин. За ингэсэн гэсэн гал ийм их хүнийг нэг тийм аюу тийм юу аах вэ? Аа. Аа уйтгартай нэг их хэвэн те. Тэгээ би сүхэг гуйдгий. Аа. Сүхэг өгүүлээд байгаа. Бараг анхных нь удаа бараг нартай хамт ингэ сууч. Тэ? Өгүү гэд. За одоо тэгвэл шууд одоо яг нээ нөгөө Ах яаж танилцж ийсэн? Гэр бүл яаж одоо яг сүхэ ханх гойсон биз дээ тий? Яасан юм? Миний заавал гойсны нэрлэхгүй. Хин гойслыг асуухгүй. Чи чиэр гинэ. Бүтэр ч одоо яг танилцаад 10 жил болчихлоо шүү дээ. 10 жил. Улс төгснөө яг. Тий, 11 сарын 26 2000 Үстэн аа нэг танилцсан шүү дээ. Үстэн аа 11 сарын 26-нд танилцсан байхгүй. Тэгэл тэр үед чинь нөө шистад нэг монголчуудын баар байсан тий. Тэнд чи найз нартайгаа би ажлынхаа найз охтуудтай уртлаасаа шоудаал. Шүүдэл хэрэг хэр утсан юм даа хоёр? Сүхэ чи 4 онд ирсэн тий. Тий.
4 хонд ирээд. Би 8 хонд. Би Шведэд Чехэд анх 8 хонд ирсэн баггүй. Тэгээд 8 хонд ирчээд 8 оныхоо өвлөн Шведэд ирсэн. Тэгээд Шведэд ирээд нэг хагас жилийн дараа ч юм уу чамтай танилцсан тийм. Жилийн дараа. Тэгээд жилийн дараа. 9 хонд. Тэгээд 9 оны 11 сарын 26-нд танилцсан баггүй. Тэгээд явж индаа гэж баган танилцсан баг. Танилцаа зүхээ хаа эргүүлсэн гэдэг. Тэгээд зүхээ эргүүлсэн. Зүхээ хаа хитүү да юу авч гисэн гэлээ. Зүхээ ч өстө надыг өстө найраагүй шүү дээ. Ямар сонио. Явсан найрагч. Ингээ үн ч нэг юу ядчихтэй. Найрдаг таньцэг жимстэй. Набор мабор барьж гүйдэг. Ямш тийм сюрпризлэг биш шүү дээ. Юусэн. Тэгэл нөгөө битэр чи аюу хурцаар ярнаа тэр үед чи нөгөө интернет тийм фейсбુક нэх байгаагүй. Тэгэл уцаар л ярддаг. Би чи ажилтаа би нэг ресторанд ажилтдаг гэсэн. Сүхэж ажилтаа машин засвартаа. Тэгэл чихвчтэй. Тэгэл бараг цэнгээ хідэн ч удаа цэнгэлж дуустал юу ч ярддаг гэсэн одоо бодож байна. Одоо тийш удаа ярддаг шүү дээ. Одоо баг ажилтаа ороод яриад явна. Яриад тийм орой таран дартлаа уцаар яриа. Цэн яриад. Тэгээ тэрнээс хойлоо гарын орой тгийн ингээ гэсэн юм уу ш тийм багхгүй зүгээр л ярьсараа байгаа л тэгээл нэг мэдсэн чинь суцсан. Ата Анукаг миний амиг гоё танилцуулах уу? Би Анукаг амиг гоё танилцуулъя. За. Анука одоо 20 настай тий? Тий. Одоо манай Анука 20 настай. Анука өөрөө танилцуулах юм уу? Одоо ямар настай сурч байгаа юм бэ? Одоо төгссөн. Төгссөн тий? Юу гэж танил? Яаж танилцсан? Манай Анука сайн гэдэг нь одоо ээжээ яг талын насалцсан байдаг. Нэрээ тийм шүү дээ. Би яг Анукатай 20-той ахтай Анука гарчсан байхгүй юу? Аа. Тэгээ одоо би 40-той Анука 20-той. Тэгээд одоо чамайг 40-той болохэд яг тийм амьдрал нэг дахиад эхлэмэр чим шиг нэг тийм юу болох нь их ойлгомжтой чинь. Ээж хатагаад. Лок хийх гэдэг юм шүү дээ. Амт ихнэ шүү дээ. Би тэгээд намаа ануутай гэдэг гэж танилцсан. Миний ямар сайн амар тулаг. За манай Анука бол хүмүүдэд бас хэдэн настай дээр ирчихлээ? 13 жил амьдарч байгаа юм шүү, тэ. Тэг ерөөсөө юунд сургуульд нь монгол хөт байд юм уу? Байхгүй. Анх ирэхэд ганцч монгол хөт байхгүй. Тэгээд сургуулаас өлөд хоёр монгол хүүхдтэй. Тэгтээ нэг ангид сурдггүй. Аа. Сургуульд нь. Тэгэл дандаа гадаад хүүхдтэй. Тэшээд л хордон сарсан ярээ. Жил махтаа бодвол тэгээ. Нэг жил сурсан баха. Гэхдээ эхлээд бол юу ч ойлгохгүй шүү дээ. Багш нар нь дохоогоор яриал. Тэгээд сүултээ ойлгож эхлээл. Жилийн дотор бол ойлгодог болоод тэгээд хичээлээ орсоор атал тэгэл. Найзуудтайгаа найзуудтайгаа юм ярьсаар адил сурчтай юм л тээ. Аа. Тэгэл мэдээ. Араас гадна ирэхэд ер нь бол гайгүй. Тэрнээс бол тэрнээс доош хүмүүсд одоо яг нэг хэл мэлээ мартаад тэгээ монгол хэлээ. Мартаад амар ч үчи заримлаа бас монголоор үүдэг лээ гэдэг үүдэр төцөх шүү дээ. Нөгөөх гэдэг. Уггүй тэгтээ гайгүй бас ч гайгүй. Харин тийм. Ер нь яг нэг 10-аас нэг доош хүмүүсд аюу хөцсөн шүү дээ. Мартаад аюу хөцсөн. Тэгээд дээрээс нэг ах цахаа мэддэг монгол соёлоо мэддэг юм юм мэддэг болч тийм шүү дээ. Анаг ч яг нэг эмээ өвгүүдээр өссөн. Аа. Тийм болохоор яг тийм юм одоо нөө Монгол соёл Монгол од юу гэдэг вэ чам тийм юм сайн хань тийм юм эмээг хүндлэх тэгээд яг тэр насны хүүхдүүдэд авчирж ирвэл гадаад авчирвал хамгийн их зөв сонголт юм байна. А тийм амнука Монголоор уншиж өчөх үү? Тийм чөлөөт шүү дээ. Нам том уншаас бол Монголоор бол чөлөөтэй нөө 10 яг төлөвшдөг үедээ Монголд байгаа юм чам. Тэгэхээр мартхан ч гайгүй үсэг нам соёл тэгээд ёс заншил одоо юу Эмээ үгүй дээр өгсөн юм байна. Тэгэхээр хөө хүнээсээ л олж байгаа л та. Аав ээж дээрээ байсан ч бас мал хүүхдээ яж л байгаа шүү дээ. Тийм шүү дээ. Тийм шүү дээ. Хөө хүнээсээ л олж байгаа шүү. Би нэг талаар хин сүхэхийн бөөрөөс ялсан тухай яриадх уу? За тийм. Тэрний талаар яриж тайлх уу? Сүхэхийг анх яагаад хэзээ яаж өгснээ нь яаж мэдсэн бүр тэр анх шил зүг. Өө тийш хэлт өчт юм уу? За. За.
Тий. А тэгээ бид хоёр чинь 9 он танилцаад юу яс юм бэ? Тэр хооронд чинь Монгол руу явцсан тий. 9 оны 11 сарын 26-нд танилцаад 10 он. Тэгээд 10 оны цагаан шөнийн нэгэн ч тий. Цагаан сар. 2 сарын эдэн ч үлээ та. Тэгээд бид нар чинь бичиг үүнд амжилттай байсан. Бид нар чинь бүүнээр тавал байлгууд уулчлаа. Баригдаад. Баригдаад. Яг цог бүүнд явсан. Тэгээд Монгол руу очигдаа. Тэндээ 4 сар л. 4 сар лсэн. 4 сар болоод нааша орж ирээд. 100 нааша орчихсон байхгүй. Тэгээд чивэд рүү ирээд. Тэгээд чивэд рүү. Тэгээд тэр чинь би чинь 8 сарын сүүлээр хараар орж ирээд. Сүүлээр хараар орж ирээд. Тэгээд 3 оноо үйдсэн чинь эн нөхөр чинь баригдчих тээ би бас хаа эн бас бичиг үү а эхлээд та баригдаж явж буцаж ирээд дараа нь дараа гурван онцоо тэгээд гурван онцоо би чинь даргатаг очруулах байл манай дарга чиг сайн үнд юм уу тэгээд даргатаг очруулах би Монголоос ирсэн навч Монгол дарга чинь нааша үр зэргээл зард мартлын нэгжсэн байхгүй юу аа оги дүүч оги над руу явуулчих одоо хүртэл тэр даргатагаа тэгээд олон хүртэл ажиллаа тэгээд би дарагтайгаа уулзгаа явчихад очоод 5 өдөр ирсэн юм аа тийм ажилдаа орох бүх юм ажилдаа яачихэд бүр ирсэн чи би барьсан. Тэгээд өчсөн чи юм байт. За хүлээгээлээ хүлээгээлээ байт. Тэгээд л чи над руу залгач. Яасан гээсэн чи. Би баригдцгаа чайхлаа явуулах чинь юм. Монгол руу явуулах чинь. Чайхад үгүй. Тийм Монгол руу хүлээ явуулах чинь гэжсэн наа. Угаасаа чайхад угаасаа нэг байсан юм чингүү. Чайхруу буцаж гээ. Ацаар тэгээ чихээс буцаад ороод ирчихэв. Тэгээ чайхлуу яваад бас нэг 14 онлоо. 14 оны дараа буцаж ирээд. Тэгээ ирчээд битээ чинь чи ажилдаа орсон. Би ажилдаа орсон байсан. Тэгээ нэг 14 оног байжсэн чинь би өвдсөн. Өвдгөө өвдгөө болохоор би ч мэдээгүй шүү дээ. Ямар ч юм уу зөөврлөх мөөврлөх юм байна. Бөөч айгу сонио өвдсд юм биш шүү дээ. Бид нэр ингээл жоохон нуруу өвдөхөр бөөр өвдчихин гэдэг дээ шүү дээ. Чи ер нь биш юм шүү. Ер нь хүн хүнийх өөр байдаг байх гэж бодож байна. Яг одоо тэр чинь бөөний дутагдал чинь бас зарим хүмүүсний хавгна. Би ч ерөөсөө тийм хам маам байхгүй. Ямар ч тийм гэж өвдсөн юм байна. Өдөр нь болохоор ажиллаа чинь. Өдөр нь ажиллаа гэвэл оройн унтах гэхээр унтахаар л амьсгаа нөө астмтай хүн шиг ингээл амьсгаад л унтаж чадах. Тэгээ босоо сурхаар арай дээр. Зүг. Амьсгаах нь арай баг. Тэгээд бод. Тэгээд тийм ч нэг 7 хоног сүултэй байж байгаа. Сүултэй ажиллаа гэж чадахгүй. Тэгээд оогийг үрээд ирэнгүүт, оогийг үрээд ирэнгүүт орноосоо босоо сүлчих. Би буудалтай ажиллаж байсан. Тэгээд нэг ажилласаа үрээд ирэнгүүт нэг нэг гал өрөө ицэн гал хөвчжээв л бас юм уу хавлуу гэл. Тэгээд оогийг ихтэн босч ирээд ор мороо хураач нь. Аа. Тэгээд өвдөг үз царайлал ингээл чомбогоо сүлчих. Тэгэл оройн хөвчгэл тэгэл яг эхэлж байгаа юм шиг. Тэгээ одоо манай цогийн ахмаа хүргэний амтаа Сумиа чинь бидний сэ найзууд байхгүй. Тэгээ манай Сумиа эхлээ яг оогийн чинь эмлэг зооч гээд очсон чи битүү ооч. Төнгөд нь би буцаа явцсан. Ажиллахаа залхуу. Тэр үед чинь нөө хар хүмүүс ер нь эмлэг нэг ханддаг байл шүү дээ. Баригдчихсан. Чинь тэгээ тийм айцтай. Тэгээ хоёутлахаар тий энэ шивэдийн ойчр найм шүү дээ. Тэгээ ойчрнаас нь залхаа тий шууд хайчаа. Яасан ч зүгээр гэж нэг. Тэгээ хоёр онлаа байдгаа. Яг бүр илүү амьсгатал. Тэгсэн чинь чи нөгөө нэг юу яасан хүн шиг юм ханаад хүрээд хүндэрсэн хүн шиг ингээд тий хатгаа болсон ч биш ингээд нэг ханаалгаад тэгээд бүр зүгээр болох. Би чинь нөгөө нэг юу муу хийж өгөөл хар шүл сарымстай хар шүл хийж өгөөл ханаад хүрээ тэр нь хүндэрчээд идэм байл уучтал сарымстай хар шүл хийж үү идэл буцаа гаргач бүлччихэ тэгээд нэг сонин гэж ханаагаал аюу сонин өвддгийм билээ тэр бүрний дутагдал чи мэдтгүй тэгээд доншиж уншсан өвдөлтэй ямарч тийм хүнд бол ямарч тийм нөлөө байхгүй зөвл оройн ингээл амьсгадаал амьсгахгүй тэгээд амьсгадаал ханаалгаал тэгээд Ог чинь ажиллаа бүр ажилласаа чөлөө аваад. Би тэг хүүд ингээд орчихгүй юу? Аамаа цастаа өдрөстэй. Аамаа цастаа өдрөө. Би баттдаг шүү дээ ингээд. Аамаа цаснаар хоёулаа алхаад. Клин сүрэгтээ буугаад цааш галах гэж. Тэг яваа утсан чинь нөө амьсгад чинь юмсэн юм чи зүг зүг. Яг юу айд нөө нэг элма карт нь аа. Тэгээ юм чарсан чи зүг зүгээр болчихдг юм. Би хайжунаас чи жоохон амьсгаад л та. Нөгөө ханаа л та гэсэн. Суулгуулж буусгалаа багчаа. Нөгөө нэг ханаагад исэн чи тэр нь байхгүй болцсон. Тэгээд эдний нөгөө эмчнэр чин тэр өрг юм тоот хүчтэй. Усаа уу гэж явуул чин. Би тгээ явуулчих вэ гэж бодлоо айгаал чи нөгөөдгөө ханаа л та.
Тэгээд л юу яасан чинь эмч нь орж ирэв. Тэгвэл утасны шинжилгээ авчаад яваад гэсэн ихлээр. Тэгэл байжсэн чинь 4-5 эмч орж ирэв. Намайг яваад. Утас шүү дээ. Ингээс сүхээ ингээс шаваа. Гад баах юм асуу. Тэр үс орчуулчих байхгүй. Аа. Хийлмүү. Хийлмүү ойлаа. Тэгэл нэг тэгдэг тагдэг тэгдэг тэгдэг жагсал нэг ойлголцчих жаа. Төнгөтэй л чамаа прат ингээл зүг. Чамаа өнөөдөр ингээд чи үгээс ингээд инлект үлдэнэ. Аа өнөөдөр чи зүрхний тасаг тэтнэ. Аа тэгтээ чиний бөөр ч юм уу бөөр гэдэг байгаа юм дээр чивэд хэлэх юм гэдэггүй тэр гойч чи. Тэгэл тохой занга гараа яриад бөөр гэдэг ойлгочих. Чиний бөөр ч юм уу утцсан байна. Тэгтээ зүрхний тасаг л байгаа юм гэх юм гайхаа. Бөөр утцсан байх яахаа зүрхлээ явуулчихдээ. Тэгсэн чи хүний шээсч гадагшлахгүй байхаар ингээд биеэр шингэн. Төнгөтэй зүрхэн зүрхний одоо нэг байгаа нэр орчим шүү дээ. Тийшээ ч усарч тийм. Тэр чи одоо хамгийн хүнд хүнд шатна мэн л да. Тэгээд тэр ингээд ус нь одоо үгүй яа тэр нэг зүрхний одоо байгаа хэсгийг ингээд усаад үүрэх юм бол тэгэл насурд юм ээ л да. Тэгээд шууд зүрхний тасаг руу оруулаад нэг өнөө зүрхний тасаг дээр байсан чи л яг тэр орсон гүтүүлээ тий. Орсон өдөр нь л толгой дээрээс ингээд хоёр талаар ингээд битүү компьютер цацсан. Бийнд ингээд баахан баах юм бол залгаал. Ми яац юм бол хатгаа биш ээ. Тэгээл би хоёул хоорон дээр яриад байж тээ. Тэгэл маргааш нь одоо нэг диализний аппарат гэдэг юм даа. Бүрний дутагдалт ортол хүмүүс ортол аппарат. Тэр их цаашаа. Сус цэвэрчүүлэх гэдэг юм аппарат нь оруулаа. Тэгэл орчуулагч үржээд бүгдийг нь ярьчих. Аа. За одоо тэгээд идэхгүй. Аа идэх ганцхан шалтгаан бол донорын ахлаханд орно. Донорын ахлаханд орохын тулд шивэдийн заавал одоо Монгол улсын регистрийн дугаар шүү дээ. Шивэдийн тэм регистрийн дугаартай болно. Тэгжээж юунд орно? Донорт орно. Ахлаханд орох. Ахлаханд орох тийм шанстай. Тэрнээс чинь зүгээр л насан туршдаа юм дээдлэсний аппаратаар л явна. Өөр арга байхгүй. Тэгээ юу вэ? Бичигээрээ хөөцөл өмгүүлэгч аав. Тэгээд энгийн хамгийн гоё эмнэлгийн талаас хамгийн гоё юм нь болохоор тэр сэтгэл зүйч гэдэг юм шиг. Тэдний амар тусалтай. Тэдний гай зөв ойлголцоо. Тэгээд юм зөв ойлголцоо яа бүх юмаа яриа л ингээл тайлбарлаа л яв хутлаа явахгүйгээр бүгднийг тайлбарлаа явчихаар. Тэдний амар их тусалтай. Ийм зам, ийм одог тий. Тэр нэг хуулаа мэддэг хүмүүс чинь яг энэ замаар нь явах хэрэгтэй. Энэ замаар нь явах хэрэгтэй ч гэдэг. Амар сайн зөвлөгөө өгвөл. Тэр тухай өгч чинь одоо орчуулагч хосоо хэрэгэд манай хосоо өгч чинь битэрийн авчлагыг хийдэг. Тэгээ хосоо өгч чинь сайн сайн орчуулагч нар зөндөө байсан тий. Тэгээ хосоо өгч чинь нэг орчуулагч үгүй ээ өмгүүлэгч болчих гэсэн байхгүй. Хэмлэе явах нь тий. Одоо монголчуудаас зөндөө мэдээ хараггүй гэдэг юм. Биш нөгөөт хүн. Тэгээд тэрэн дээр очиад бичвэр өгөө хөөцөлтөө. Тэгсэн чинь цагаачийн газраас 3 удаа буцсан хариу ирэв. Оо нээрээ баггүй чи амсх гэдэг хүн төхөхгүй. Яваа гэв. Өдөр ч өмгүүлэгчтэй очиж уулзчих. Тэгсэн чинь анх миний цагаачаар орсон нэр нь болохоор төмөрсөх гэдэг юм байна. Эмлэгт үзүүлсэн нэр нь Дорж Палам гэдэг. Сумигийн нэр. Тэгээд өөрийнх нь нэр нь Амарсөх гэдэг. Гурван нэр гэж байна. Нөгөө өмгүүлэгч нь өөрөө дахиад нэг. Яг аль нь чи би энэ нэ гэдэг. Монголын паспорт насвартыг үзүүлээ. Замаар харсан юм болж байгаа хгүй. Гэсэн чи өмгүүлэгч нь хамгийн сүүл удаа хамгийн сүүл удаа жаах уу. Дуудаа яваад ирсэн. За Амарсөх ганц шанс. Тэр нь юу вэ гэх юм бол чи өөрөө очиж эмчтэйгээ уулз. Эмчтэй энэ цагаачийн шийдвэрийг үзвэл эмч чинь хэрвээ эмч чиг хүсэх юм бол нэг цаггүй цагаачийн нэг юм байгаль. Манай тэр эмч болох бүх одоо тэр нэг эмчийн бичиг гэдэг шүү дээ. Тийм үү бүгдгийг хангалттай бичээд өгсөн өмгүүлэгчд. Тэгээд хамгийн гол нь ганц шанс гэх юм бол эмчлэгч нь болохоор цагаачийн байгуулах дотор бас нэг юм нэг тасаг үйдэл юм байна л да. Одоо нэг тийм нэг яаралтай. Эмч чинь ганцхан тийшээ ярих хэрэгтэй. Өмгүүлэгч ярих хэрэг байхгүй. Эмч чинь тийшээ ярьчиж чиний шийдвэрийг өөрчлөх боломжтой. Чи эмчтэйгээ сайн ойлголцоо. Эмчтэйгээ уулзаа. Энэ шийдвэрөө үзүүлээд ингээд эмчээгээ тийшээ л яриулах хэрэгтэй. Хэрвээ чи эмчтэйгээ хил нэвтрэлцээд ойлгохгүй, ойлгохгүй бол миний дугаар гэж би эмч чинь заагаад өгнө. Хаашаа яаж яаж ярих вэ? Тэгээ хоёулаа хил болсон уу? Бас тэрч. Тэр хоёул яваад тэр чинь баг 6-7 сар болсон шүү дээ тэр хоёр чинь. Тийм нүү. Одоо тэр цааваа авах. Цааваа авах ингээл яваад 3 удаа ингээл
дав залдаал яваад. Тэгээ нэмэлт дээр очиод ярьж. Оо эмчтэй уулзчих хойлхна. Хас очилж явах тий. Хойлхна очиц. Тэгээ яасан амсэх вэ гэхэлээ. А би ч одоо уулзмаа байна. Тэгээ нэг жижиг өрөөнд хоёр гурлаа араас бас. За яас би ч яаж тусалхуу гэхээр. Би ер нь диализны аппаратанд явахгүй хэдэн өдөр амьд явах гэж асуужгүй юу? Тэгсэн чинь оо чи ингэж ярьж болохгүй болохгүй юу? Болгүй. Гэхдээ би мэдмээр байна. Би хэдэн өдөр амьд явах юм гэж тасан чинь. Би надад ч зөв хэлж чадахгүй матахгүй. Гэхдээ би мэдмээр бүр нилээ ид асуусан юм аа. Тэ энэ үгүй. Тэгж тэгжсэн макс 16 он гэж байгаа юм. Диализны аппаратанд орохгүй бол макс 14 онгийн дотор чинь асуурах магадлал маш өндөр байна. Дөнгөд нь цагаж явах шийдвэр үүд шууд өгч байгаа. Дөнгөд нь Монголоос болохоор диализны аппарат Монголд байгаа бөөрийн өвчтөний хүмүүсттэй хүрэлцдэггүй гэсэн тийм бичигээр нь тийм тухайд одоо үсэн айгүй хомсэс. Тухайд нь хомсэс. Тэр бичгийг бас үзүүлж байгаа. Гадаад дэргийн яамнаас л авчихсан юм тухай. Тэгэл юм ч юмш юмш гэсэн наа. Би одоо яах вэ? Чамд яаж туслах вэ гэх юм чи манай өмгөөлөгчтэй ирчих. Би одоо чи гэлгүй байна. Маргааш дээрлээсэн даа ирдгээрээ. Энийн талаар юусо бодох шаардлага байхгүй. Энэ чиний бодох хэвээр юм биш. Би ямар ч юм танаа гэр бүл туслана. Чи ямар ч юм санаа зовхгүйгээр имчилгээгээ л хийлээ. Өөр чамд ямар ч асуудал байхгүй. Тэгэл нэг 7 өдрийн дараа нэг цахиа ирчих. Тэсэн чи цагаат чинь газраас цахиар нь болохоо. Бид нэр шийдвэрээ эргэж харья. Дахиад судлая. Судлах юм байна гэсэн тийм цахиа ирч. Тэгээ тэрний дараа 7 өдөрт нь одоо ашигсан суух ихний гараад ирчих байхгүй 11 өдөр. Тэгээд шийдсэн биз тээ. Эдний эмч бол ч таа. Тэгээд эмчлэр бол актер юм байна. Тэгээд тухайн үед чинь би чинь өөрөө тэр аппарат нь өөрөө сэвлэгч болцсон. Тэр нь суралтын суудаг байхгүй юу? Дэлхийн аппаратаа өөрөө цэвэрлэн, өөрөө суц муцаа олно шүү дээ. Актерийн суц, бэний суц холбоно. Тэгээд дуусан гут нь тэрийг өөрөө тодорхой одоо нэг бүстээр тохиргоо мохиргоог нь өөрөө хийгээд. Тэгээд үнэн чинь болох нь олон жил явах хүмүүс тийм суралтын байлд юм. Тэр нь болох зав сөүлшний нэр байхгүй. Хэрвээ тгээс сурцсан хүмүүс байх юм бол өөрийнх нь гэрт өөр ингэсэн байртай хүн өөрийнх нь гэрт тэр аппаратыг суулгах чинь. Тэгэл ажиллаа чинь оройн хүмүүсээр хийхэлсэнд орчдөг. Өөрөө өөртөө хийгээл. Тэгэл одоо ямар нэгэн шаардлагатай байх юм тэмдэглэл руугаа явах гэдэг имлэгэн гэрт навж. Зөндөө тийм донорт орох боломжгүй. Донорт ороо донор чи бас таарах таарахгүй гэж байдаг. Тийм одоо давхар өвчин гэдэг байна. Одоо хөрний өвчин чинь аюул олон хэвшлүүдтэй ингээд гимтээдэг. Аа. Тэг аюул олон өвчнтэй ингээд хавсархаараа тэр яг өөрөө солиулсан ч гэсэн тэгээд үр нөлөө багатай юм шүү тий. Тэгэнгүүт л одоо гэрт нь бүх юм хангаад өчсөж байгаа хгүй. Өөрт нь заагаад өчсөн яаж ажиллуулах, яаж яах вэ? Ямар юм ингээд гэрт нь. Манай ээж аах удаа ирчээ. Ээж ин чээрээ. Тэгээж эмнэлэгтэй ч очиж үзээ. Нөө эмнэлгээс чинь ороо гэсэн юм тэгээд. Ороо. Нөө дилдэх аппаратанд явсан. Тэгээд манай эмнэлгээ явж үзээгээд заад хийгээд гэсэн жил. Гэрт такси өрөөд ирчих. Би жин бистран гэдэг юм тэ. Таксигаар ирж очиулдаг гэсэн хгүй. Тэр ч юм уу уулсаас мөнгө идэлнэ. Дээжтэй ойлоо очиод би дуу аялцсан. Нөгөөдгөө цэвэрлж бидлээ. Гац дээж гайгаар. Тэгээ ойжсэн чил би нөгөө дилээсэнд ороод тэр чи дөрөн цаг орох хэвээр. Тэгээ ойжсэн чил ээжийн даралт нэгсээ. Яг хэв ч нөгөө хүүхдтэй нэг юм нэг цус нь юу л дээл ингээ байна. Аа тэгээ. Тэр чи хүн дээ. Ямар л ойлтал харагддаг тэр чи. Бич болох нөө сэтгэл санааны зас галдуу юм аа яваад өөрөө энэ бол юу гэж хэлсэн бэ тэ үзүүлэх гээд байгаа чамаас тэгээ чи даралт маалт нэгсээ тийч чи болоо тэгээд хэдэн он хэлээ хаалхан доо 13 намар штэ тий Би чинь заа тийм. Би чинь бүр аль ихт орох юм бэ? Ааха. Доны хаалгаа. Тэгсэн чинь Огийн өвчин бүрийн тийх хөөцөлтэй. Ааха. Тэгээ Огийн чинь жирэмсэн Монгол явжаа. Ааха. Тэгээ Анука айдныг авчирна гээд өвчин бүрийн тийх бүрдүүлэх гэсэн. Тэр орнод нь болохоор би Ясминтай хойлох нь үлдчихгүй юм.
Ясмин идэхэд чи хиддгийл. Ясмин чи аа хоёр сартай. Ясмин чи анх төрхөөсөө өмнө та өвдсөж эхэлсэн тий. Тий. Тэгээ таныг яг нэг өвчтэй явж явах хугацаанд яг их юм сүмсэн гэсэн үг. Тий. Маркус одоо гидсэнд алтцсан байхгүй. Аа. За шин нөө. Анаа яасан? Анаа нь ажилтай тий. Тарааг байгаа юм. Тий. За чи гэрээр гоё. Айдаа тэгээд ахтай танилцуулаарай гэрээ. Энэ нэг манай тэр байна өтер гэхтээ. Жасмин. Миний охин гэрээ танилцуулчих. Ай дарий малгай дарий тамаа. Вау. Миний охин өмсгөлийг өмсчлээ шүү дээ. Энэ хаанаас ийм гоё малгай авсан юм? Монголоос ирсэн юм уу? Энэ нөгөө наадмын талбай дээр зар. Аа, наадмын талбай дээр зарж байсан малгай нь. Аа. Амны хүн. Царуу даа гэсэн. Царуу тийм үү? Анукаг авчрахын тулд би Монгол явж Анукагийн бичиг баримтыг бүрдүүлж авчирна. Би бас яг тэр үед хүрлээдсэн бас юм маань гарааг байсан байхгүй юу? Тэнгүүд бид хоёр бодохтой ингэж бодохгүй юу? За нөхөр нь өвчтэй. Амар хүндэтгэх шалтгаантай. Нөхөр нь өвчтэй. Тэгээд Жасминыг үлдээчих юм бол бага насны ингээд дөнгөж айтай өвчтэй үлдээчихэд өвчтэй өн хүүхдтэй ингээд харцсан. Тэгэхээр бид хоёрын юм аяга хурдан гарна гэж тооцоолоо. Төрхөөсөө өмнө гэлс авчиж охно Анукаг авдрыг гэж тооцоолж байгаа юм да. Сүхүү ажи сүхүүд Жасминыг үлдээчих واخгүй амар бүх зүрхтэй. Тэгэл явсан чинь эдгэр чинь усаас асрамжийн асрагч ээж өгчөж байгаа юм сүхэд туслуулаад тий Жасмин чинь цэцэрлэгт орцсон дөнгөж ингээ хүлт орцсон бацгнаад сүхэ эмлэг рүүгээ явдаг амар ядардаг тэгээд хажуугаар нь яг тэр нэг асрагч амирх туслалтай гэсэн тий уулаа гэд шивэд тийм одоо юм чи осмод амьдэрч тий одоо бид ингээ уулаадаг тий тийм нэг насаараа тийм Ясмина Карил гэдэг юм жоохонд нь хол тийм амар хөөрхөн шивэдийн систем 8 юм лээ бид юунд дэр мэдсэнхээ огийн явхад огийн бичигээр юм баримтыг хөөцөлдүүлээд огийн Монгол татсан чинь Ясминий бичигүнд гарав. Тэгээ ингээ хүүхдтэй юм гарав. Би чинь цагаачаа хөөцөлдөв. Тэгээ сүүлдээ тэр нөх шивэд асрагчтайгаа эмнэлгээ 4 цаг өглөө эртгэ очиод 4 цаг болчоод 11 гэж дуусгаал. Тэгээ цагаачаа газар очиод нөө ойжруулж байгаа гэж асуув. Тэгсэн чинь өө наад хүүхдтэй чи юм ер нь зүгээр ингээ дарагдсан байна. Яга дарагдсан гэхээр ээж нь энэ хүүхдээс татгалцсан цагт энэ хүүхд бичиг байсан. Асран хамгаалах эрхээсээ татгалцаад 100% аав нь асран хамгаална гэвэл энэ хүүхдийн бичиг бичиг байна. Тэгээ би Монголоос чинь асран хамгаалахыг одоо тэр одоо би ер нь асран хамгаалагч нь баг биш яваад байгаа юм шүү. Одоо ер нь хэлцээсэн хүмүүс тэгээ би тэр үед Монголд ингээд татгалцлаа гэж бичээ тэрийг орчуулуулад литератур пилжүүлээд тэмчээч юм байна. Тэнгүүд тэрэн дээр чинь орцсныхан дараа тэр мэрийг мэдчихэж байгаа шүү дээ. Төнгө тэрэн дээр чи хүүхдтэй өвчтэй нөхөр дээрөө хүүхдтэй өрхцэн гэдэг шалтгаан бол байхгүй болчих жоохоо. Нэгт. Аа. Тэгээд яа хурдлуулах тийм ягаад гэвэл энэ хүүхд энэ хүн болохоор 100% өөрийнхөө асраа хамгаалагчаасаа татгалцаа 100% надад өгчихөж байгаа. Төнгөд тэгэл огийн гарын үсгийг зураад явуулсан чинь тэр нь 7 өнгийн дараа ирэх авчиж чаа. Ясмин нэг юм нь гарч байгаа. Тэгээ аав их таг. Яагаад гэвэл Анука өвтөр чинь таг. Тэр хооронд чинь нөгөө жирэмсэн би чинь нөгөө төрхөөсөө өмнө охин авчирнэ хэвээ амжуулаад ирнэ гэж явсан юм чи байхгүй очиад төрчихсөн. Монгол төрөө нөгөө хүмүүс хоёрын биений бичиг өрөнд хөөцөлдөж явсан чинь 3 болгоо. Тэгээ нөгөө нэрээ одоо яг л дагна шиг юм жоохон дагнаас жоохон дөнгөж төрөөл бид 3 чинь бэжи яваал те энэ төрхөр чинь энэ төрж байгаа нэг шинэ хүүхдэд чинь бүх юмыг эхнээс нь гэж бүрдүүлдэг юм лээ. Тэгээ бэжингийн нөгөө нэг шведдэх элчин лүү бэжингдэх швед элчин лүү очиж баас дахиж шинэ хүний анс жокон бөгөлж. Тэр бэжин энэ хоёр Монгол хоёрын чинь хооронд амар хэвсэн шүү дээ. Энэ жүүс чи юу юу орцсон байгаа юм? Энэ болохоор юу? Аюу гашт миний Ogi брэнд ахгүй. Энэ юу? Аригийн гарын жүүс. Нэг юу гэдэг юм? Нөө сэм мах гэдэг нэг ундаа идэв шүү дээ. Тийм. Юу спрайт шиг. Аха. Тэр ороод тэгээд нөө апельсин жүүс ороод. Оо. Тэгэл мөс тэгэл жимснүүдэд хийгээл. Жигэн зууны коктейл шүү дээ. Тэний юу? Харин хав өгөөний зэрэг байгаа зүгээр нэг цаг цаваад уучих юм. Оо, үслэ. Ямар яа? Оо. Зэ. Мөхөст ямар вэ?
Надаа ахтай нэг камер өгч. Үгүй. Энэ нэр үнэхээр гоё юм аа энэ жүс. Хаяа. Мх. Өмбөртэй. Хөөе миний ахын. Миний ахын энэ зайлд ирсэн. Гайхаал ингэ. Яа гоё юм бэ? Бурстаар үлдээ. Бурдан юм аа. Харин. Ингээл гяс болчих юм биш лээ. За энд юу болж ийн? Хаана байна яа? Хөө энэ дээр багш шүү дээ. Тэнгэ балкон дээр. Яа балкон. Балкон дээр юу хөөх юм бэ? Чи тийм байна. Мөхөд л айц юм. Муу шатц бэ? Хаа? Аа! Шумба шумба цага гарч ирж байгаа юм уу? Яа. Тэгэл. Омхид да усаасан бэ? Тэгэл. Тэгсэн ой юм шиг нартай өдр. Эй, мош. Тэгээ ер нь бид нэр хууль энэ мэдхгүй хил усын сайн мэдхгүй гэсэн болж их юм алт тийм л. Тэр яаж хугацаалт. Тийм. Тэрийг яаж мэдсэн бэ гэсэн чинь шууд тэр шивээд одоо тэр асрагч аюулгүй болсон. Асрагчтай битэр цагаачхан газар очиод. Аа. Тэгсэн чинь шууд зангчт юм. Бид нар чинь нөгөө цагаачийн хандлагын эрдэмтэд ярихдаа ингээл нэг айл болохоор айл аргадж ярьдаг шүү дээ. Тэгсэн чинь тэр авгаа болохоор шууд уурлаа. Аа. Тэгээ тийчээч ингээд зөндөө хүмүүс ууж штэ. Тэгсэн чинь ингээ өвчтэй үе тэд хүүхдний энэ байна. Ийм нэр хүүхд авгаан байхгүй Монгол явуулсан таана маа нэгэл нөгөө дэлхийсэн тасаг инж. Тэгсэн чинь шууд цаанаас нь ахлахын гээд нэг хүн бүгд ингээ гарч ич. Засна миний огийн одоо тэр номер хийгээ шүүж сувжсэна. А энэ хүн нэг юм анкет бүглэвгүй. Гээ тэр нэгсэн чинь урдуулаад дайрдаг тийм анкет юм бэ. Бид нэр юу ч мэдхгүй зүгээр. Төнгөтэй тэр анкетын бүглэл тэгэд нэг утгагүй болчихсон. Тэгээд утгагүй болсон. Тэрэл хүн тэгэж яагаад байсан бол тэгээд аваад би нөгөө хэдэн жил болдгийг тэгэл байх байсан. Аа ямар. Тэгэл ташууд бэжэн дээр тэр хооронд хүлээгээд байгаа юм уу? Үгүй. Аа Монголд л хүлээгээд. Бэжэн дуудаж нөгөө гар хурууны хээ өгөхт нь очиж өгчихвөл тэгээл хүлээгээдсэн тийм. Тэгэл. Тэгээд тэр алдалт юм болохоор хаглаанд ортлоо. Сүхэх өөрө бичгүй харамтай болтлоо. Ихэр утсан. Өвчтэй байна. Дөрөнгө тий одоо өвчтэй байгаа. Бичгээр өвчтэй болтлоо юу? Өвдөд бичгээр болтлоо юу? Өвдөд би 10 онд өвдөд. 10 онд өвдөд. 11 оны хавар авчихсан байхгүй 4 сард. Жасмины тий 4 сард. Тэгээ тэр бол таагч чинь аль нь ажил хийж чадахгүй. Чадахгүй шүү дээ. А би чи нэг буудлаа явуулт. Жирэмсэн. Тэгээ буудл чинь юу штэ? Нөгөө нэг ата нэг 100 цагта юу их ажил нэгсдэг аахгүй тэгээл нөгөө өөрөө их өгдөг. Тэгээ би тэр үед чинь нөгөө нэг өвөл хийсэн. Яг сүхэ намар нь ингээд 10 сард ингээд өвдсөн тэр үед өвдөл. Тэгээд би нэг буудлын ажилд орсон чинь нөгөө шинээр буудлын ажилд ороход ер нь бол цаг авдаг байхгүй экстра илүү тийм экстра гэдэг экстрагаар явдаг. Тэнгүүт чинь ажил байхгүй. За тэгэхэд зөте нү байрны үн тэр үед хажуу өрөө чинь 30,000 таасан тий. Тэгээ би тэр цинкерт нэг айлын Монгол айлын хажуу өрөөнд карма өрөөнд 30,000-аар байр үсэлдэг. За тэгэл миний цалин нь за нэг 4 хамгийн ихдээ 5,000-ыг авдаг юм уу яа гэх юм. Тэгээ байр яваад байрандаа өгөн би нэг 1,000-2,000-аар нэг мах шүлэн авдаг. Тэгээд нэг блэтний мөнгө ойлоо бичүүгээр нэг чинь блэт авахгүй. Тэгэл зээл нь штэ хүмээс. Хүмээс наваад аваад тэгээд нөгөө 5,000 корона буухаар ингэж эргүүлж эндээс аваад ингэж нүгдэг ингээл те. Тийм. Ангцсэн. Тэгээд нөгөө нилээ удаа явсан те. Удаа явсан штэ. Сүхүүч нь бичүүгээрнтэй болж ийж эндхийн яг нөгөө нэг ямар нэгэн нөгөө нэг тэтгэлэг те өвчтөн хүний социал тэтгэлэг тэтгэмжинд хамрагдаж эхэлж байгаа хгүй юу. Тэр чинь автлаа бас утсан шүү дээ. Автлаа бас утсан. Тэр чинь нөгөө коммон өөр үт юм байна л да. Одоо нөгөө дүүрэг нь өөр. Эхлээд анх би орохд болохоор Шархолмонд болохоор тийм Стокгольм коммонд орчихгүй юу? Тэгсэн чинь жоохон амар юм шалгаж маалгадаг гэр орн морнд амьдарч байгаа газар мал хурцж хараал. Юу нэг жоохон хэцүү. Тэг мэдгүй юм чинь тэгэл тэд нар чинь танаад очих нэгэл яваал очих нь бид нар чинь сетроо дөрөөр байв. Санжамын дээр багчаа.
дөрөөрөө байранд тэгэл баах ормортой тэгээ битэр энэ өрөнд нэгээ байдсан байдаг гэхэл. Тэгээ тэнчнээс битэр мөнгө төг авч байгаагүй шүү дээ. Тий, өгөөгүй шүү дээ. Авч байгаагүй. Имний им мемний мөнгө бол авч ирсэн тиймээс. Одоо нэг 1200 ч юм уу нэг ч юм. Тэгээд дараа нь Вистер хаан гэж юм үүсгэрээ. Хаан ингээ команд орсон. Хаан ингээ команд орсон. Тэгээд шал. Байрны хаан мөнгөийг төлүүлээд өгөөд үчи юу нэг юм сэтгэмж авдаг. Тэгээд бид төрч юун дээр хүрч байгаа. Вистер хаан гэдэг нэг хоёр өрөө. Тэгээд хоёр өрөө байр дангаар ороод. Тэгээд нөгөө манай амраах шүү дээ. Манай төлсөөх чинь ч байсан. Тэгээд амраах нэг өрөөнд нь. Тэгээд амраах байрны мөнгө төлдөг. Санаа зовхон байхгүй. Тэгээд амраах ажилтаа. Амраах цаа ажилтаа тэгээд тэгэж явж явж байгаа бид төрч тэр коммон моментоо уулзаа. Дүүгийнхээ одоо тийм нэг сахгүй хариуцсан мэтээр уулзч явж байсан. Аа чи юм бүрдүүлэх хэрэгтэй гэвэл тэгэл бүгднгийн бүрдүүлэл юм чимчимчи шаардлагатай бүх юм л угаасаа бэлтгэсэн юм тохой. Тэгээд тэдний нүүцүүлэл тэгсэн чинь шивээд хүмүүсийн одоо тийм өвчтөн хүний байрын төлд юм байна. Тэр үчин бид төрч байр 60,800 төлөө 70,000 коммонс. Тэрийг болохоор 100 төлнө. Аа дэрэс надаа плед атус нууны пледний мөнгө өгнө. Аа дэрэс нь хувцсны мөнгө, хоолны мөнгө. Өвөл олонгод өвлийн хувцсны мөнгө. Өвлийн хувцсны мөнгө. Өөц. Тэгээд тийч 10 үд мөнгө авчих. Өөц. Тэгээд тэр чинь хувцсны мөнгөийг нь уйлралтай нэг байна. Өвөл байнга өгөөд авахгүй. Байнга өгөхгүй. Аа байнга өгдөг нь байрны мөнгөийг байнга өгнө. Пледний мөнгө, имний мөнгө. Тэгээд тэдний чинь сар болгоо очиж юу худалдаж авсныгаа ингээд криптотой авчиж баримттай тайлбарлаж тэгээд тэд нар чинь хинжээгээд тэгээ мөнгө ин хий. Тэрнээс илүү дутуу зардал байх юм бол олохгүй гэж хасна. Бид нар чинь амар дураар анх чинь утасны мөнгө. Дураараа тий. За тэгээ хамлахан дээр нь юуных нь хин их бидний Монгол гэдэг хаа тэгээд гэдэгс хамаа их нүг яа чи бөөрэ өхөр болсон гэж би л авах жоох махтыг сонсоор тийм жоох хэддээ жоох хэдсэн. Тэгээд тэр чинь тухайн үедээ тэр энэхийн юмыг судлаагүй одоо нэг доонод орчхоор нэг хүнээс наваа нэг хүнд нүгчдэг чигдээ тийм зөв Монгол төг байгаа шүү дээ. Тийм юм бол ярьчих. Тэрнээс юм шивэд чинь нэг одоо гэдэг нэг хүнээс доонор амнор автгүй. Хин нэгний амин гэдэг л тийм. Тийм хоройхтой. Тэгээд өөрөстэй энэ доон шивэд чинь өөрөстэй доонороороо ер нь дэлхийд дээгүрт ордог ор юм байна шүү дээ. Доонор өөрөстэй доонор болдог тийм. Тэгэхээр доонорын алтац өндөртэй. Шивэд нөгөө цусны нөгөө хангамжаар хамгийн дээр хүмүүс амир их цусаа хандвалдаг. Тий. Сайн дураараа тий. Нүүд центр гээд хаасайгүй тийштэй. Тэгвэл тэнд нэр баг ин болсон хаалган. Тий, энэ тий. Яг үүс толчих. Ингээд дуудаа Маркус байна. Маркус тоо. Юм л гэж аа. Дээрээс ирэхэд яг Маркус ингэж дуудчихсан шүү дээ. Энэ хоёр жоохон дуугаа олцсон юм уу? Амир чимээгүй. Би хэдчүүд нь ахлаа бас дуурахгүй. Ам тийм ээ тий. Би Маркус юу юм тантай илүү их аим байна. Тийш үү Жасмин аа Жасмин аа тийш үү Жасмин чи наа энэ ч гэсэн Жасмин гэдэг Маркус бүгдээрээ Маркус гэдэг юм шүү. Баг айл баг гэдэг. Аа багны айл баг болохоор. Тэгээд хэнийг Маркусыг 4 сартай байхад нь таныг хаалганд орсны дараа штэ тий? Тийм штэ. Хаалганд орохоос чи өмнө. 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 Маркус чинь өөрөө хаалгаа шийдтерсэн. Хаалгаа нь хойшлогдоод байгаа байхгүй юу? Яг тэлэр нэг хүүхдээ харж байгаа. Эхнэр нь байхгүй. Хүүхдээ хойшлно очроос нөгөө нэг доомын ойлгын үлэр байсан байхгүй юу? Аа. Оогийг байхад. Дүнгт оогийн бичиг өрнөлт таахгүй юу? Унгууд миний нэр нэгтэй байгаад байдаг. Хөдөлгөөнгө нэгт орчд юм байна л да. Тэр нь. Аа, яг гэх юм бол энэ хүн доомт орчих юм бол энэ үлний хүүхдээ харах хүн байхгүй. Аа. Гэдэг үнслээр яг нэг хасрах хүн байхгүй гэдэг. Тэр үнслээрээ би чинь 6 7 сар хөдөлгөнг байсан байхгүй. Аа. Төнгөд энэ эднэр чинь 5 сард ирээд 10 сард нь л 10 сард дотлоо бичээ. 5 сард ирэнгүү тэр донорт одоо хизээл бол хизээ орох боломжтой боломжтой юм хэрэг. Нэр хөдөлгөнд орчихсон. Тийм. Тэгээд тэр нөө яг таарах донор олдлоо л бол эн чин донорт орох чинь бид нэр амар сүртэй юм бодоод дүүгүй шүү дээ. Ингээд юм биш. Зүгээр л бид хүнсэнд явчихсан байхгүй юу? Аа. Хүнсэнд явчихсан чи дугаар нууцсан тийм дуудлагагүй. Тэгээ би ярил байна уу байна уу гэж ярьсан чинь амар сүхмэн үл хэлдэг чинь. Амуу ингээд гэсэн чинь. Аа, Кринлескагаас ярьж байна уу гүйтэнгээ. Чи өөрөө хүрээд ирэхгүй юм гээд.
Яасан гэдсэн чи. А энэ нэг бүөр болцсон байна. Чи өөрөө тэрхүү. Ноо тэгээ. Түнхтэй буцаж бид гэрл рүү авчих. Тэгэнт ээж дэлж байгаа. Ээж хамаад нэр ирсэн. Ирсэн биз тэр. Оо имлгээс чи би явж донд орчих юм шиг би явчаад ирэв. Имлгээс ярьж ийн гэдэг нь чи юуч болоогүй юм шиг. Тэгсэн би явчаад ирэв гэсэн чи ээж дээ юу яриад байгаа юм бэ? Оо юм оо бид нэр цог явуулах байна. Ээ би очиад очил намайг нэг өрөөнд тусгаарлаа л тэгээл та нар тэг үүдэн суус уужгаал тэгээл би цааш хааглаханда яваа танд нааш гэрлүүгээ цаг алдах юм байна. Таны зүг гитэй байсан чинь энэ намайг тасаа юм аа. Юу яриад байгаа цуу явуулгүй гэдэг. Ачи зүгээр нэг шүдэх болох явах гэж юм шиг л тэг. Би очиад тэрийг. Очиад хэр уцныг бол би санаггүй шүү дээ. Очиад нэг юм болгсон тэгэл жоох манараатай байж байгаа л нэг сэрсэн чил оги миний хажууд ингээд хөл дэглэ унцчихсэн. Тэгээ ингээд хөлний доороос юм нэг хүүт юм лээ гэл аим хүүтэй. Энэ юу юм байна л гэсэн чинь хөдөлж чаддаа. Гэсэн чинь лог хийх нүд нь нүлэн сахацсан имчилгээ амжилттай болсон. Уу хаалгаа амжилттай болцсон гэсэн үг лсэн. Тэгээ тэр чинь сүхүү чи бас айгүй арттай. Тэгээ нөө нэг донор чинь юу бөөр чинь одоо нөө бөөр солиулах гэж бид нар нэг харах ханаа өөрийнх нь юм уу бөрийг аваад шинэ нөгөө сайн бөр ингээ хийчихнэ гэж ойлгоод идсэн шүү дээ. Тэгсэн үгүй юм билэ. Одоо энэ чи гурван бөөртэй шүү дээ. Өөрийнх нь тэр нөгөө нэг муу ажиллагаатай бөр амт юм билэ. Тэр нэр нь нөгөө нэг шинэ сайн бөрийг ингээ суулгах давсаг авцаа. Одоо нөгөө олгоо гэдээ идсэн шүү дээ. Яг олгооных нь яг тэр авд нь суулгах юм. Тэгэл тэнд нь бөрийн суулгаад нөгөө суулцнуудын бүгднийг холбоо. Аа. Тэгэхээр чи гурван бүртээ баян спешиал юм биш үү? Тэгээд тэр нөө бүрэн таарах таарахгүй гэж бас байд юм лээ. Тавины дараа. Нөө хүн чинь гадны биетийг ингэж рефлексээр ингэ түлхдэг. Аа. Тэгээд юу таарах таарахгүй азар харин сүхийг аюулгүй сайн таарсан. Тэгээд одоо тэрнээс чи хойш хэдэн жил? Одоо барам гэж чи. 13 оны намар орсон байхгүй. 6 жил тийм үү одоо л ямар ч асуудалгүй жилдээ нэг удаа 2 6 сард нэг удаа эмчтэй уулзсан тэгээд эмээ уу эмээ өглөө оройдоо уу тэр эм нь болохоор өөрт нь тэр нэг юу дархлаа нормал ингэж байлаа дархлаа бууруулд би дархлаа бууруулд тэгээд гадны биетийг ингээд хүний биен суулцахаар хүний дархлаа чинь гадныхан биетрүү ингэж дайж одоо бид нэ гараа цочтой штэ тэнгууд бүх одоо бидний биед байгаа эсвэл чинь тэн дээр очиад тэрийг ингээ гадны биетийг устгаад тэгээ идгээдэг тэрдээ адилхан хүний бие дотор юм орсон гэсэн хүний бие эсвэл гимтэх магадлалтай энэ ч манай тэр энэ ч амар тайлбарлаж байгаа бид нь бас байхгүй штэ хэл тухайд чинь тэнгууч цэгнэр гээл цагдааны гээж чиний биед байгаа амар ашиг цагдааны гээж тэгэхээр ингээ Я сайн нэг юм. Эсвэл юу? Чи над дээр баан шүү дээ. Үгүй. Тэгэхээр чав юм. Буруу буруу хүн дээр баах юм. Тэгэхээр зөв хүн дээр. Зөв хүн дээр яг нэг үгүй. Яг чи нүй. Наада миний хүч өстө баагаад. Чи буруу хүн юм уу? А? А чи баян болно гэж зөв хүн дээр баасан гэдэг. Хүхтээ болно гэсэн. Хүхтээ болдог байхгүй. Би ээч нь альтруунээс авах болох гэдэг. Баахгүй үүсэж байсан чинь хаста буруу нэрээ баг. Бүхэд айлт очихлээр багхлэр баяждаг гэдэгтэй. Баяжна. За тэгвэл тэр нөө хий сүхэ ахын тэр нөгөө юу тайлбарсныг сонсохгүй. Цагтаа. Ингээ баг ингээ цагтаа байгаа биен тотчихоо. Аа тэр цагтаанаас чи ингээ ямар нэгэн нэг юм ингээ биен тотчих ороод ирэх юм бол тэд нэр чи ингээ зодно гэж байгаа. Задангуудаа ингээ түлхээр гарах чинь гэж. Төвөгт нь миний бие цагтаа байхгүй дээ. Би ч дотор болоо. Эсрэг үүсгэдэг нь шууд утгаар нөөд гэж шууд утгаар нөлөхч байгаа. Миний бие дотор цагтаа байхгүй дээ. Энэ цагтаа гэж юу яриад байгаа юм? Эсрэг үүсэл гэдэг юм уу? Толгойд орчихгүй байх. Тэгэл гэлтэй үржээл болдоо цагтаа цагтаа гэжсэн аа. Эсрэг үүсэл юм би. Гүр дараа нь ойлгож байгаа тэгэж. За одоо нэг дөлгөөний нэг юм явуул гээд байгаа тий. Тий штэ миний гоё юм. За манай охин одоо бага дуусав тий. Одоо цэвэрлэх юм бол дахиад олигдуулна. Одоо цэвэрлэх юм бол дахиж баах уу? Дахиж баах. Энд чи дахиад нэг 3 сая шиг бурах хэвээр. Хоёр бүр хөлигдүүлсээр гасаа. Би бүр нэг удаа тэгсэн штэ. Яг ингээд угаа цэвэрлээл. Яг арчаал үүрэх юм ба. Арчаал памперсилаг дэлгээд ингээд хийх. На чи дүлээд байгаа юм. Ани тийм.
Манай ах өстө өнгөө олсон яана. Би чи дүүрэлтэй болж байгаа юм. Бичлэг дүүрэл баглаа яа. Нэг сартай. YouTube би олсон. Нэг сартай Монголын хамгийн анхны YouTube-ер баасан. Амар сонсогдсон л та. Микрофон яг энэ ч. А тийм микрофон яаж байгаа хоёр л байгаа юм шиг. Би бүхсийн чиглэлцсэн. Зя. Өнгө дээр нь оо. Монгол төхөөр холдог багш. Үгүй ээ. Үгүй. Аа бол таа. Хахаа хийх вэ. Бүр алаарна. Алаарам дагарсан. Ёо. Хүүхч очиж байна. Юу асаач хана? Аа, юу асаач байна? Condition. За энэ хаалга хангалах чи. Ингээд нэг цалхилаад агаар нь гараг. Галын галын аларам дуугарсан. Тохиолдол. Үу, миний охин сэрсэн байна шүү дээ. Энд. Тэнд. Тэнд ил гарах заяа. Хаа, жаа жаа. Ширэн дээр. Томроны ширэн дээр. Томроны тэр ширэн дээр. Гэ энэ энийг басны даа. Аа ямар гоё юм тийм бэ? Али охины дөр гараад ирэв. Аа манайд ийм том зочид ирсэн даа. Аа камера барьсан хоёр өдөрс байдж байгаа юм шиг. Тэр харах гэж байна. Сэрэтсэн сая аларам дуурай. Аа аларам дуурай тэр. Яа охины энд төр орхиод Энийг өөрөө уурна гараад ячт юм шүү, тий? Тий, одоо өөрөө тохируулаад. Энийг юм надад бүгд гээд ийшээ гараад ирэв. Тэрнийг уурны хэрэг юм. Аа, за. Тэгээд бис гээд нэг хөглдөөд байгаа юм шиг хэлдэг юм уу? Тий. За, би бол энэ хөл нүцгэн явж байна. Ой, тэр энэ тэр. За, сэхээ хаах гаднаа. Монгол Швед тогтоогоо. Би таяр өмнө өвөл ирчихсэн. Одоо зам ирсэн. Араа нэг миний юун дээр бичлэгэн дээр А тэнцэс зүтгэн чийд зооч очижсэн айл мөн үү гэсэн шүү дээ. Тийм үү. Яг энэ нөгөө нэг талбайг нь харсан чинь ямар сэрхийсэн харсан юм тий. Тэгээд тэр нөгөө юуны шатны тэр зургуудыг харсан чинь муу юм шиг төвшөлт мөн хоёр очижсэн. Тэг чих нь мөн үү гэсэн. Заа гэх шиг юм гоё зүтгүү тарьсан байна. Тэр чэри урагсныг хараа. Оо тийм, тэн чэри урагсан байгаа. Ингээд үуднэсээ гараад май чэри идэх юм шүү. Тэгвэл явах шаардлагагүй. За, үуднэсээ гал тэгэл энэ чээ. Энэ модон дээр чэри ургацсан. Зааг их чин чэриг тариад 10 жил болж байгаа гэж шүү. Инээрэ. Энэ чэри нүд нь ургац юм билий. Мм. Өмгөө амтай. Мөсө гоё мэнэ. Өө би угаахгүй шүүд ингээд юм. Манай хүүсээ. Ямаа гоё юм бэ гээд. Танаа руми хамаатан чи юу? Хамаатан гэдэг нь юу вэ? Руми хурш. Руми хамаатан. Гэрхгээд байгаа юм лээ. За минь. За, надад ийм гоё юу байгаа. Гоё гинэ. Хүзэр байгаа нэ. Би ийм жижигхэн ийм тоглоом тагаар тоглоулъя. Энэ дотор хоёр юу байгаа. Ноён, нэг хүн ба. За. Тэгээ би ингээ хайлцъя. Тагаар суглаад хин хинд нэг хүн таарсан тэр хүн зөрүүл одоо жишээлбэл Анука таарх юм бол Анука аавч хэрээсээ одоо асуухыг хүсэж байгаа. Маш чухал гэсэн. Чухал гэсэн асуулт асууж болно. Заавал нарийн нэндээ асуулт асуугаарай зөө. Яа, энэ шансыг дайлмдуулаад аав ээж нэг амлалт ч юм уу. Аав ээж нь заавал асуу. Эсвэл аав ээжээсээ амлалт асууж болно. Тэ? Ямар ч асуулт асуу.
За тэгээд хүн сүхвахтай ч юм уу тань дээр тарах юм бол таа ч гэсэн нөгөө хоёроос аль нэгийг сонгоод одоо өөрийнхөө чухал гэсэн асуултыг асууж болно. За юу. Энэ шансыг л авчих. Энэ шансыг энэ гой шансыг тэгээд нөгөө хүн бандландаа шууд хариулна шүү дээ. Амлалт авах юм байна те. Амлалт амлалтыг авч болно. Асуулт ямар нэг юм асууж болно. Тэр 15 настай байхад тэр үнэн үү? Аа. Тэгсэн үнэн үү? Энэ асуултыг өчигдөр аваа боддгоо шүү. Ой, бодож байгаа даа. Ой, яна. Тэр суулгах. Тэр суулгах. Тэр суулгах. Үлдсэн юм яач. За би хольчихъя гээд. Зээтэг. Зя, суулгараа. За. За би үлдсэн нь нүсгэх байхаа. Оо хүм биш. За. За төсөх байх. Төсөх байх. Анука, огёгчээр айл нэгнээс нь сонгоод. Уу хоёулангаас нь сонгож. Ингээд ингээд. Амьсгал авч болно эсвэл гэр бүл дотроос нэг. Гэр бүл. Эсвэл ингэж болохгүй. Энэ одоо энэ хоёрт боломж олгож болохгүй юу би? Аа. 5 секунд. 1. 2. Хамт ийм сандаргаад байна. Та өөрөө юм юунд орохтой. Тэр гоё шанс өсөхөй хахад олдчиход. Амт. Чи альсвал надтай гэрлээ ч гэдэг ингээд болч. Бүр ингээд энэ зэвшээнийг ашиглаад харин нэг гоё бүгд жаваад. Туслаад чамд. Жохон туслаад чи тэгээ нэхгүй ингээд. Чи өөртөө ихэлж байгаа. Өөртөө эргүүл. Чи гоё нэг өвдөг дээрээ сууж жаад ингээд. Чи стейг үгүй байна. Үгүй байна. Стейг үгүй байна. Орж ирдэггүй мэн. Орж ирэхгүй байна. Орж ирэхгүй. За тэгвэл та сургалтнаараа гэрээлийнхаа одоо хоёр гишүүндээ дахиад Жасмин, Маркус тэнд байгаа. Тэгээд хий хоёрыг төлөөлөв лээ та гоё сайхан амлалт өгч чи тээ. Сургалтнаараа ерөөс амлалт өгч чи. Амлалт уу? Тийм тус тус нь яа юу гэж амлмаар байна. Өгч чи шүү дээ. Юу гэж хэлмээр. Аа тэгэл ирүүл байх л ер нь хамгийн том ач харгал шүү дээ. Тэгэл ер нь бид нар чинь ер нь хоорондоо ярьчдаг болох юм. Яг яг одоо ингэж яг ярихаар юу гэж хэлэх вэ? Аа бид нар чинь тэгэл одоо бид ер нь огт бид нар чинь хоорондоо бүх юм ярьчдаг. Аха. Яг үгүй хөөх юм бол ер нь хин нэгнээс энэ дарахгүй шүү. Аха. Мэдгүй би л дарддаг энэ хүн яа гэв юм. Тэр анука чинь бас анука чи ингэмэр юм тэгмэр юм гэх юм бол ярьчин. Чамд хэлэх юм байна эсвэл чамд нэг боломж яа чамд ашиг. За тийм анука. Аа оги ихчэд өгөх юм анука гэдэг үг шилжүүлээ. Ээч бүр ботцсон байгаа. Бүр ингэ байн цоч яа. За ээч ихлээ. Би чинь энэ хүнээс нэг л амлалт авна л да. Хөрмэйя. Явья хөрмэй. Манай хүн чинь аюу ганц дутагдал та. Тэр дутагдлын далимдуулаа засчдгийм билүү? Тамхи татах юм уу? Аа, яа. Тамхин дээр битээ мөрий тавьсан байгаа байхгүй. За. Оги битээ мөрий тавьсан. Оги би 75 хилтэй болох юм бол би тамхи хаяа гэсэн үг. Аа, би нэг. Би ярьсан байгаа байхгүй. Ярьсан байгаа шүү дээ. Ярьсан. 75 хүрлээс би тамхи хаяа. Яуу дэсэ тоо баа мэдэх юм шиг байна. Айгу эмзэг эмзэг юм аа яа. Энд нэг хэсэг тураад тэгэлжсэн баг. Ари нөгөө туржсэн. Тэгээд энэ 100 аян худлаа тий. 100-ийн хорхог морхог кийг яваа. Тэгэл тэгэл. За амукагийн боломж юу вэ? Аа үгүй шүү дээ хэлэх юу вэ? Хэлэх. Эсвэл аа үйдээсээ хүсэх юм уу? Тий шүү дээ. Эсвэл ахих юм. Хөрмөл хийгэрээ гуй гэж. Монгол явъя. Хөрмөл хийгэрээ бүүнөрөө Монгол явъя гэлаа. Хөрхөн дүү гаргаж байна. Яа цаавар аа. Агэч бүх үсээ хэлээд биш. Амлалт өгд юм л үү? За. За. Сургуулаа төгсөөд гоё юмч болоод. Аа. Тэгээ ээж аваха ачиг хариулнаа. Нэг үйлсэд үү. Мандаг амжилттай үйлсэх гэдэг. Гэтэл дараа жил биш. Уу энэ жил сурахгүй шээ. Тийм. Энэ жил амарч явах юм байна. Амарч авчаа. Тэгээд дараа жилээ сураад.
энэ жилийн сүүлээр Америк явдсан юм уу? Тэгээ амарчгаа дараа жилээс. Инхи ангаахын сургууль орно гэж байна. Инхи дарах юм даа. Ангаахын Каролинскад хайж үзээд Ансакага явуулж үзээд тэгээ болохгүй бол хөдөөний сургууль ч юм уу. Тэгээ аль болох болохоор нь шүүлийн ангаахын амсан шүү. Ингээч юм байна. Олон нийтийн өмнө амар амарлаа амарлаа. Нэг лаг энэ ч гарах юм даа. За, симиний боломжийг ашиглах юм уу? Би юу? Ийм гоё юм байна. Юг харсан гоё амлалт өгч штэ та нар. Би ч зөв бил. Ой, жоох найс гэсэн. Бусад сургуулиуд ч нөгөө нэг төлбөртэй сургуулиуд чинь мөнгөтэйнүүд нь амгаах руугаа орчдөг. Тэгэнгүүт эндхийнхэн ч нөгөө төлбөргүй. Тэгэхээр оноогоороо дүнгээрээ бүгдээрээ өрсөлдөж ордог. Тэгэхээр хамгийн он сургуулиуд нь тийм шүү дээ. Тийм шүү дээ. Тэгэхээр сайн мэрэгт. Мөнгөцөө гэсэн амгаах. Түсээ. Сургуультай яаж хэвчлээ. Наа нүх гэж нэрээ сургуультай асуулын шилдэг зурч хэлсэн шүү дээ. Тийм дөө. Тийм чи шаас өндрөө. Шаас өндрөө. Тэр мөр оноо нэдрэх нөлөөлөх бах тий. Нөлөөлнө тэр. Тэр оноо нь ч бүгд орчтой. Одоо нэг сургуулийн дээд сургуулийн шалгалт гэдэг юм уу? High school prep тий. Тэрийг асууж орж болтой. Бас тэр нөгөө нэг сургуулийн yeesh гэдэг л Монгол бол. Ерөнхий боловсролын үгүй юу лээ шалгалт. Эсэлтийн шалгалт. Тиймэрхүү нэг том шалгалт конкурс конкурс юм да. Тий. Том шалгалт өгч орж болтой. Тэр нас зөвхөн швед хэл, англи хэл, математик 3-ыг бэлдэж өгч орж болдог. Тэгж орж болдог, эсвэл дүнгээрээ орж болдог. Эсвэл ярилцлага. Ярилцлага Каролинска ярилцлагаар асуудаг гэдэг юм. Франц чинь өстө бид тэр нөгөө нэг Парис явсан. Нүгэл нөгөө хилийн амар хэцүү л дээ. Ингээ бичэн бичснээсээ тээс бүр өөрөөр уншин дуудана. Хоёр чинь хоёулахнаа зугаа. Хоёулахнаа ямар нэгэн сүлжээ өдөр юм бидэг болгоод. Аа. Эдгээ Франц аадаг. Тэ ми 40 насны чи төрсөн өдөр амар сүрприз. Айгуу гоё хэлсэн штэ. Тэгэл нөгөө Амукач чи хоёулахнаа аялд тав үзээгүй таагүй. Юу н үзээгүйсэн хоёулахнаа. Тэгэл Амукач чи онгоцны билет сүрприз. Сүрприз тий. Тэгэл хоёула 7 онсон. Үгүй 4 онсон. 4 шиг 3 өдөр. Гэхдээ 4 өдөр 3 шин. 3 шин. Хойлоо явах гэж байгаа юм. Тэгээд жагкийн сүрпризтэй юм. Тий. Тэгэл хоёр энийг эргэлүүлсээр агаал. Тий. Ирсэн шүү дээ. Гэхдээ ийш тийш явбал угаасаа хангалттай мэл те. 4 шин. Өө 3 шин. 3 тий 3 шин 4 өдөр хангалттай юм зү юм лээ. Яг нөгөө хангалттай хүүхдтэй бол бас жоохон түүртэй хүүхд ятраад. Яг ингээл 2 биеэрээ 2 хос ороч ингээл явхарч байгаа. Эл нөгөө метрондо суугаал ингээл үзий харъя гэсэн бүх юм дээр очивол аюу гай юм лээ. Тэгээс яг ингээл хүүхдтэй урд нь явж исэн яг тухтаа үзэж чадаагүй байхгүй. Яг хүүхдүүд ятрахаал тэнд ч очиж нурж унаал ингээл тий ингийн ээж нэтрэ гэл хэт юм зүлэхгүй. Ай тоос мосоор явах аюу гай. Тийм. Тийм. Аг ихч тэр ирэх гацаас гэв. Тийм. Би ч одоо нэг амлалт нэх гоё бебистэй болох гол. Сайхан хүү юм уу охин аль нэг нь гаргаж өгнө л гэсэн байна тий. Хүү охин дээр юу яасаа? Ясмин төрч чаа. Ясмин төрч чинь би ч орсон юм чаа. Хийсүр ба хийлгээ. Тэгээд ахын бол яхан ингээд төрчихөө. Аанх их бол таарсан ч охин гээл гэсэн. За хоёулаа тэгэл аа охин гээл байлаа. Тухайн тэгэл байл ч. Тэгээ Маркус чинь энэ ч ихтэй Маркусыг гэдэнтэй олчихсан чи. Тэгээ их таарсан чи. Хүү байна гэдэг. Бачаатай. Хүү байна гэсэн чи. Наад чи хүү байна гэсэн чи үлчтэй. Гү чи Ясмин дээр үлээгүй чи. Яхад Маркус дээр үлээд байгаа гэ. Бүрмэл чисэн. Энэ энэ Маркус чисмээр нэгэн том болтол энэ яриа чи явагддаг гэсэн баггүй. Яг л тэр нөхөө чи нөгөө чисминийг аваад үлдсэн. Чисминдээ аим. Юнгү чи би нөгөөний нялх маматаа болоод Монголоос ирсэн. Нөгөө нялхыгаа л харна штэ. Яаж яхад Маркус амар уйлгахаа те. Амар уйлгахаа. Амар уйлгахаа. Ингээл тавхаар л уйлна. Тэг байнгын нөгөө юм гэж. Тэр бүр ингээ орилуул яваад гэсэн штэ. Нөгөө Монгол хүмүүс тэр их ашиглахгүй. Хүүхдэд зодчих ийн гэж боддог хаа.
Ингээд түрэл явчихгүй бүр амар ойлцсон. Манайх чинь уйлдаг юм. Хандан дээр буугаад билбэг нь лөө алхахад нэг 30 минут болсон тийм. Тэр хоёрын хонд зогсохгүй шууд. Тэр нь ухаандаа нөөний дасгаж энд ирээл монголчин тэрэг ашиглаж байгаа юм чинь энд тэрэгэн дээр ингэж дасгаж сургая гэл уйлуулаа л нөгөө алхаж явдаг. Амар ойлгонхаа. Тэнгүүд чи эн чин байнгын чи миний охиныг тоосонгүй гэл. Жасминыг тоосонгүй чи дандаа Маркус гэлээ. Уу эн чин Маркус нь арай жоохон. Тэгээд нөгөөт чин яж чад ойлгонхаа. Нөгөөт их ингээд арай илүү халамжлаад идэв юм шиг ба. Тэгээл наад чин айгүйх тэгж гомдлоо гэж лээ. За одоо нэг ганц супер асуулт юм. Тэр нь хийгч болцсон гэж ойлгох уу? Аа тий болцсон. Тэр асуултанд хариулаа тэгээд ер нь бол дуусах тийш хандчих. Тий. Одоо ингээд энэ болох нэг юм гэр бүлийн одоо контент. Тэгэхээр одоо ингээд та хоёр за хэнийг Анако өсгөхөд ямар одоо тий хүмүүжлэх юу гол шугамаа барьчихсан. Одоо Маркус хоёрыг яхад ямар гол шугамаа барьчих. Та хоёрын хувьд трийгээ яг хэлээл. Бас сонсож байгаа усууд гэсэн бас нэг тийм яг юун дээр нь илүү их анхаарч боловсрал дээр нь үү эсвэл яг гэр бүлийн хүмүүжил дээр нь үү Анука бэлэн бүтээгдэхүүн ирсэн шүү дээ. Анука дээр болохоор би тэр Анукагийн ер нь аль болох кичээлийн төлхөө үлэхт. Аха. Одоо үгүй би ажилдаа байсан ч гэсэн Анука ч хоол хийчихсэн шүү дээ. Хоол хийлгэдэг Анука. Яг том кичээлээ л хий. Аха. Чи сурах хэрэгтэй. Аа бид нэр би одоо бол ажилч хүн ангиж байна ажилч хүн. Аа Анука болохоор би Анука одоо гүүр бүтэга ажилч анги болох юм биш гэсэн штеп. Хараа ажил хийх дээ. Боломжтой бол боломж нь байна. Хилээл үз, кичээлэл үз. Айл болох. Ер нь бол хоол хийх гэдэг үү. Монголоос ирээд нэг хэсэг жоохон хоол хийсэн баг тий. Тэгээ ер нь сүлийн 3 4 дээр ер нь хоол хийх үү. Тэгэл өөртөө ажиллаа тагаал авчвал хоол хийх чинь. Аа анги кичээлээ хий. А Маркус Ясминий хувьд дээр гэх юм бол асуудал байна. Монгол хэл байхгүй. Монгол хэл дээр нь л тэлээ үзгэл гэдэг. Одоо ганц жоохон одоо санаа зовж байгаа юм бол монгол төл хэл нь лээ. Монголоор ярихаар ойлгоно, хариулж чадахгүй. Одоо энэ бид нартай адилхан гадаад амжилтсан тийм хүмүүсийн нэг айгүй том асуудал шүү дээ. Аа тэгээ Монгол руу очиод нэ Монголд нэг 2-3 сар ч юм уу ингээд байгаад явах боломж тэгэх юм бол хүүхдийн юу болдгоо мэн л да сайжирдаг гэсэн тийм юу бол хүмүүс ярьж л байдсан тийм яг жил болгоо одоо ингээд дөрүүлээ гараал явчихна аа тэгээд Монголд очиж буцаа хүрээд ирнэ тэгэхээр ч нөө одоо тийм ер нь жоох асуудалтай болчиход байдаг тийм гэн мартал нэл юм тийм шүү дээ хүүхдүүд чи бүгд юм уу нэр тэгээд ер нь Маркус Эсминий дэлгтэр гэх юм бол боловсрал яг энэ хоёр ч одоо ингээд өөрсдөө ингээд яг нэг шивэ системээр одоо тэгэл англи хэлний сургуультан загаал шивэ хэлний загаал дээр ингээд явчихна. Энэ хоёр нэг Монгол хэл төлөхийл гэдэг одоо Монгол соёл гэдэг чинь одоо тэгээ Монгол руу ярьж чадахгүй юм шиг Монгол соёл өндөхгүй шүү дээ. Хамгийн гол нь энэ л энэ хоёр дээр. Анука ч хөрхөн тэгэл 10 хэдтэй боллоо юм өдөр бисэн болохоор яг нэг суугаа сурцсан кичээл яг ингээ хийгээд ингээс буур сууриа олцсон кичээлд суу тийм суйртай олцсон тийм хөвчэй баамар юм биш үү янз бүрийн юмд ингээ чинь байхгүй Ясмина Маркусыг нөгөө нэг юм хчүүлэх гэсэн чинь гар хөвд барин нэг зураас татаад ёо юм бай ингээ чичлэгт ядаг зураас мураас гэдэг чинь бүрэнхи дээр зурлаа тийм номн дээр юм хчүүл гар хөвд ядраад Сууч үнэхээр тийм ээ. Тэгээд одоо энэ жил сүүлд орно. Одоо асуудал гэх юм бол нэг тийм юм дээр л жоохон асуудал. Тэрнээс ч одоо яг тэгэл хамгийн гол нь бүгдийг хийвэл байл. Нэг өвдөж үтс том өвчний ард гарсан юм чинь тэгэл эрүүлэх хэвээр өвдөж болохгүй ясмахандаа. Манай ажлын ойлгоцсон. Манай ажлын хоёр пош хэдэн. Тэр хоёр нэг доны ангиланд орсон юм дий. Бас нь мэддэггүй байхгүй. Тэгээд манай бит гур болохоор нэг талд нь ажилладаг тэ бусд ингээд байж дээ дандаа шивээд тахгүй. Тэгээ нэг манай бодгийн дараа гээ шивээд тэрнтэй юм яаж вэ? Би ингээд доогны ахлаханд орсон морс гэсэн. Гайхад. Доогны ахлаханд орсон яагаад ингээд юм манай ажилч хүнд штэ. Машин сурч хүнд тэгэл чи ингэж ажиллаж болохгүй болохгүй гэл. Гүй зүгээр эмнэлгийн талаас ингээд бүх одоо шинжилгээг өнгөд ажил хийгээд тэр ажил хийхгүй л болохгүй. Тэгэл ерөндийл
хамгийн гол нь эрүүл мэндэл сайн бодож явах хэрэгтэй. Тэгээ би чинь битэр чинь юу нэр тэр өвчтэй байх үедээ юу нэр хүний мөн чанар манаар тийм үчтэй яг нүдэрэн харж байгаа. Хүн өөдөөс хараад ирээж байгаа буруу хараад яаж ярьж байгаа нь цааш харсан ч гэсэн харагддаг. Тийм юм хүнд ямар их суудаг юм лээ. Одоо олон дунд хүмүүсийн харна юу нэг тань. Нөгөө эрүүл тэр өвтгөөсөө өмнө хар мянган найзуудтай сүхүүчин айгүй бол найзтайсэн те. Одоо энэ шивэд тэр нутсанс чинь тэгэл юм бид нар чинь бараг 10 20 хэдүүлээ нийлээ. Тэгээл өвтөл тэгэл хитгэл үлдсэн те. Тотоо нэг га 2 3 нь хитчих те бусд нь баг. Сүхүүчин тэгэл доны хаалганд ороод даа ажиллаа хийгээл гэсэн гээл яг гоч энэ тэгэл зарим нь одоо ярьчих. Юу юм бэ? Тийм хэрэгтэй байна яа боломж юм уу? Боломж байвал туслах юм байх юм бол тусалч энэ дээр чадахгүй юм бол чадахгүй. Ер нь их нэгэн ер нь тийм амар муу болчих юм лээ. Тэгээд яг нөгөө 14 хоногийн нас байна гэж сонсголооч одоо юу вэ? Тэгэхдээ ч амар юм бодчихсан. Та дотроо бол амар юмсан гэж. За эхний жирэмсэн 14 хоногийн настай байд. Үгүй чинь толгойн зүйл 80 юм очихтэй л яахгүй. Би ч нэг тутагч байгаа юм шүү дээ юм аа нэг яриад байхгүй. Энэ өнөөдөр амар яриад том шүү. Болт өрнөд. Тэр хамаа их тийм. Ам ятрэ дээр. Ам ятрэ таамаа. Тийс гэдэг. Юу хэлээ? 14 14. Тэр чинь аа гэдэг юу юм амьдтай тийм олон юм бодчих шүү. Хамгийн их л юм бодсон өдөр байсан. Ер нь ганц өдөр шүү нэлийн өдөр бодож байгаа шүү дээ. Тэгээд тэр цагаан газраас шийдвэрлэл 7 өдрийн дотор бодож байгаа шүү дээ. Тэгээд хэрвээ би Монголд очих юм бол тэгээд угаасаа тэгээд юу юм аппарат нүгэлцэхгүй ер нь тэгээд угаасаа явж чадахгүй л дээ. Ойлгомжтой. Тэгээд бичгээрнт нь гарчих юм бол ирүүл бол ажил хийчих юмсан. Тухайн үед чинь тэгээд 5000 хүн корона битэр чинь болгохдөө. Яаж юмчих гэсэн юм бүү юм бол. Наан бүр гахаад чи яаж яа. Тэгээд тэгэхээр түүнийн бүлэн бай. Одоо цагаа умаартай ойноог читэр чи зөндөө хэрэгтэй гэсэн чи. Амраахаас осон гэдэг чинь тэгэл. Тэгэл энэ хүмүүс өчнөд л байсан багтаа юм. Тэгээ ер нь нэг хүн алхахаа хэрэгээр хэрээр л зардаг. Баг орлоготой байвал тэгэл баг хэрэглээтэй тэрэндээ тааралж амьдэрдэг. Тэ? Бис юм байт юм шүү. Тэгэл яг юмсан болмоо л гэдэг. Чи ямар ч юм тэгэл хос юм түлээс юм да. Тэ. Аца одоо ингэж дуусгах уу тий? Арай сүлээч. Одоо ингэж дуусгах. Тэгээд төгсгөлд нь болохоор та энэ чинь ингээл одоо онлайн дээр ингээл хадгалах юм чинь тий? Одоо бүгд үзэн, таны хамаатангууд үзэн тий? Ог их чи хамаатан, сүхэхийн хамаатан тэр тэднэрт хандаж үү гэж хэлэх вэ? Дээрэс нь хоёр бас охиндоо сандаад нэг сайн хэрэг магадгүй тэр чинь бүгд яаж тий? Эхлэх үү? Тэг чи чи. Хоёр арилж яриад чи. Хоёр жаал авчрал та. Тэг л да. За тийм. Магад супер яриад чи. Тэр хоёр гэр айгүй дарахын болчихжээ. Өндөөтэр дарахын болцсон. Амар дарахгүй юм байна. Одоо ер нь дотоо томчсон юм тий. Тий, том. Айсан гом бүр амар бие даацсан юм. Тий, тэгээд яг ийм жоохон хүүхд тарахаар хүрхэн санагдаад байгаа хөөхгүй. Энэ ирчих бүр ингээд амар зүнэг болчихсон. Жичгүү хүүхдээ хөл хараад Ясминаг ойлгарсан чи амар. Амар амар. За, за. За, хийч дэр өдр. Таа, хараа хүүхдэн дэр суучихсан. Баа ингээд. За. За. Ингээс ихчдэг амар ажлаа big family. Энэ чинь нөгөө Jasmine штэ автагаа автагаа жил гараад жил гараад 7 сар тий 7 би чинь амьдралдаа их олон ажил хийж үзсэн. Амар их ажил хийж үзсэн. Хар ажил хийж гисэн. Ширээний цанд суужсэн. Хамгийн хэцүү ажил хүүхд. Багаар хүүхд таарсан гэдэг. Тий би тэрийг мэдэрсэн. Тэрнээс хойш юу нэг тэгэл ингээл хүүхд харна гэхэл ингээл шууд зүг. Аа Ясминаг үсэг амар бодсон. Одоо нөөр хүсэл ингээл амар чам бодчих. Яа энэ нэг байх ингээл. Ингээл нүдийн ийм орон ингээл. Яа ингээл норгож байгаа. Норгож байгаа. Гүлийтл
болно. Тэгээ нүд нь ингэчихсэн. Нөгөө өнгөн дээр гардаг шиг ингээд ам нь ангаагаад имц дээр очиж яасан бэ гэж чинь яаж нам үсээ суулгаа. Анхад нь татцсан уу? Тэгэл автаха айгүй мундаг байсан шүү дээ. Миний ус чи үүлд хүстэн мундаг байсан. Зэ. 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 Түмнээ хань нэг л дээ. Ти юу яаж чад? Иш нь харж чад хэлэх үү? Иш нь үү? Алин ч хамаагүй юм. Тий. Тааж байгаа. Эл би чин дарамтын хохгүй юу? Тэгээ дарамтад манай ээж аав дал гарсан хүмүүс байгаа та. Тэгээд гурван ахтай, нэг дүүтэй, сайхан ээж аав да, ах дүү нартаа бүх хамаатан саданда ирүүл их аз жаргал тэгээд хамгийн сайн сайхан бүх хэрэг л хүсэндээ. За. За. Миний хувьд их юм бол одоо тэгээд бас л ээж аав да тий. Тэгээд хөдөлгөөнийхөө ээж аав сатанда тэгээд бүгдэнд нь тэгээд ирүүл их л байгаа. Би та бүд энэ одоо шивэдтэй сайхан амьдэрч юм. Айгуу том юм яард тий. Тий штэ. Гарсан. Тэгээд дээрэс нь жилийн хаг болоод байгаа. Тий. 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 Жилийн болцсон байгаа мэдчихэж байгаа. Юуны юм? 10 жилийн хаг. Аа 10 жилийн хаг юм биш үү? Өт юм биш юм байна. Анагт хэлэх юм байна нөхөн. Эмээ муутай минь. Тий. Найцад та. Бас танай ангийнхан ч одоо бүгд оёотой юм тий. Төрсөн 10 жил. Одоо баг ирдэггүй шүү. Үгүй. Одоо баг ирдэггүй шүү. Ангийнхан тагаа. Тий. Одоо гэхдээ төгссөн гэн сай төгссөн тий. Их сургууль. За. Яваа. Энэ нь нэгсээс Монгол явгаа. Яваа. Явгүй шин. Ээж зүгт явчихсан шин. 2 3 явчихсан. Сайн. 7 жил баг явгаа гэсэн үг. Тий. Ирээд явгаа. А тэгээд одоо Америк явчихсан. Америк явчаад нэг Монгол явах уу? Одоо энэ сургууль дахсан юм. 100 явд юм уу дараа жил? Аха. Тэгэхээр манай амиг гэж санхүү тустай болсон. Өөр ажил хийн. Тэгээ өөр ажил хийн. Энэ санхүү тустай болсон чи ямар вэ? Чи нэг санхүү тустай болж байгаа юм үнэхэндээ хандаад байна. За тэгэхээр хэрэгтэй байлээ шүү манайха. Тустай байлээ шүү. Кирин тустай. Тэр шууд цалин ороод гээ хаяа гинт авах болчихсон. Дэлгүүр 2 3 хоног хэсчлэр байхгүй болчихсон. Тэр л тэгээ. Тэгээд нөгөө нэг завтай үедээ нөгөө нэтэр дэлгүүр амирчсдаг онлайнаар хөтлөв цараа. Тэгээд онлайнаар авчихлаар дараа нь нөгөө төлбөр нь ирэх хэлээр амар хурдан мөнгө тусчихлаа. Тэр нь одоо ер нь тэгээд чи мөнгө цаашаа ингээ хадгалж матгаж тиймэрхүү юм уу? Мөнгө хэцүүлээд ер нь сурч байгаа. Одоо нөгөө нэг жолооны курс нь татгалж байгаа. Энэ 100 Америк хос юм уу? 100 гэжтэй 8 сарын 8 сар хавцаа жолооны курс. Тинчээ мөнгө хатгалж байгаа. Тэгээд дараа нь Америк руу явах. Мөнгөөс. Чамдсан мөнгөний хэрэгцээ. Байр хоол нь үнэгүй. Тэгээд манай аав ээ хоёр туслан гэсэн. Жолооны курсэнд. Байр хоол үнэгүй юм гэж аюу тун даалгаа. За ингэ дуусгая да тий. Баярлалаа. За баярлалаа.